Эрхэм хүндэт наадамчдаа. Хэнтий аймгийн Баянмөнхчүүд Баянмөнх хайрхан уулаа дахиж Баянмөнх хайрханыхаа тахилга наадамд зориулан хурдан чандаст их насны мөрд болон соёлн насны мөрдийн уралдааныг зохион байгуулж байна. За, ингээд их насны морьдын уралдаанд нийтдээ 22 алтан туурт хүлгийн шанцыг сорихоор гарааны алтан зурхай руу явж байгаа торгон мөчийг та бүхэндээ харуулж байна. За, энэ олон хурдан алтан туур дундаас Сумын баяр наадам болон аймаг бүсийн чанартай наадамд олон удаа айраг түнд хурдалсан хүлэг морьд мордсон байгаа харагдаж байна. За, тэдгээрийн дундаас өнгөрсөн жил сумынхаа баяр наадамд айргийн дөрөвт хурдалсан Эрдэнэгийн Бат-Эрдэнэ хурдан хонгор морь мордсон байгаа харагдаж байна. За, соёол насандаа сумын баяр наадамд айрагдсан мөн Эрдэнэгийн Бат-Эрдэнэ хурдан хүрэн алзан морь мордсон байгаа харагдаж байна. За, мөн өнгөрсөн жил энэ Хэнтий аймгийн Баянмөнх сумын Баянмөнх хайрхан уулын тахилга баяр наадамд аман хүзүүнд хурдалсан Хэнтий аймгийн Жилгаргаан сумын Ариат Монгол улсын аварга адуучин Алтан гэрлийн Мөнхтөрийн хурдан бор морь мордсон байгаа харагдаж байна. За, бор морь бол одоо өнгөрсөн жил сумынхаа баяр наадамд түрүү магнаад хурдлаад Баян эрхтийн хайрханы тахилга наадамд дөрөвт хурдлаад Хэнтий аймгийн мөрөн суманд зохион байгуулагдсан Уяаштай холбооны баяр наадамд хол сайхалтын эртээ түрүү магнаад хурдалсан Довтой хурдан хүлэг өнөөдрийн баяр наадамд мордсон байгаа харагдаж байна. За, мөн өнгөрсөн жил соёолондоо сумынхаа баяр наадамд мөн л одоо сайхан хол төрүүлсэн Баянмөнх сумын бас нэг даалуу нэгэн уяач Лувсан монгорын төгсдийн саар лалаг морь мордсон байгаа харагдаж байна. За, энэ наадалд Хэнтий аймгийн Баянмөнх сумын морин спорт уяаштай холбооны тэргүүлэгч шүүн Оюун бэлгийн Баттөрийн хурдан зээрд морь мордсон байгаа харагдаж байна. За, тэр майлуу алаг морь бол Хэнтий аймгийн Баянмөнх сумын хариат уяач Дашдаваагийн зол жаргалын хурдан майлуу алаг морь мордсон байна. За, мөн Саруулын их зоригтын аль морь байна. За, өнгөрсөн жил сумынхаа шилдгийн шилдэг уяачаар тодорсон сумын алдарт уяач Содны хотон жаргалын хурдан загаал морь мордсон байгаа харагдаж байна. За, тэр дунд Хэнтий аймгийн Баянмөнх сумын хариат аймгийн алдарт уяач Ухны хүү аймгийн аварга дуучин Ухны Эрдэнэбатын хурдан ээр морь мордсон байгаа харагдаж байна. За, өнгөрсөн жил Хэнтий аймгийнхаа Баянмөнх суманд зохион байгуулагдсан Хэнтий аймгийн баруун бүсийн сорилго уралдаанд түрүү магнаад хурдалж байсан Энх амгалангийн амар жаргалын хурдан хар морь тэргүүтэй олон сайхан цуутай хурдан хүлгүүд мордоод өнөөдөр хүлгийн шанцыг сорихно. За, тэгээ энэ сайхан хурдан буянгуудаас олонний хялам хазгай тусах болтугай. За, тэгээ одоо хэний хүүгийнх нь наадмын тэнгэрт од харуулж одоо Баянмөнх хайрхан уулынхаа баяр наадмаас түрүү айраг хүртэхийг хэдхэн мөчийн дараа бид бүхэн харах нь. За, Баянмөнхчүүд гэдэг бол одоо эртнээсээ одоо хурдан адууны цөм болсон нутаг. За, бүр дээшээ нь явах юм бол эзэн Чингис хааны адуун сүрэг адгуулан балладаг байсан. Яг бол одоо адууны цөм бэлчээр нутаг байсан гэж олон хүүхд түүх одоо түүхийн эх сурвалжид тэмдэглэгдэн үлдсэн байдаг. За, энэ хамгийн наадалд майлуу алзан морьтой тавиачтай хурдан зэгэл хонгор морь бол Хэнтий аймгийнхаа Баянмөнх сумын баяр наадам соёолонд аман хүзүүнд хурдалж байсан Монгол улсын манлай бүлэгч хүүхэнхүү агсны хүү Баяр батын хурдан хонгор морь мордсон байгаа харагдаж байна. За, ер нь ч одоо нэг олон довтой хурдан морьд мордсон байна. За, хөө эн чинь Хэнтий аймгийн Жаргалтаан сумын шилдэг мориор нэрлэгдсэн сумын алдарт уяаш Төвдөн дөржийн Бат хоёрын уяажлаганд харуулдаг Хэнтий аймгийн Баянмөнх сумын Монгол улсын аварга малчин Раплин Эрдэнэ төгсийн хурдан хээр морь мордсон байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил Хэнтий аймгийн Баянмөнх сумын сонгомол дээд насны морьдын уралдаанд айргийн 3-т хурдалж байсан хурдан хүлэг ээ. За, ингээд морь төхөөрөмжнийхээ хараар орох нь дээ. За, цаагуур нь тойроод тосоо зогсожё. Зогсооч. 20 жилөө Хэнтий аймгийн Баянмөнх суманд зохион байгуулагдж буй Баянмөнх хайрханы тахилга баяр наадамд зориулсан хурдан шандас их насны морьдын уралдаан хүү эргэлээ. За, энэ хэдэн морьдныхоо архан тал дээр нь Хэнтий аймгийн Баянмөнх сумын харьяа сумын алдарт яаж Оюун бэлгийн Бат хоёрын хурдан зээрд морь явж байгаа харагдаж байна. За, зээрд морины урхан тал дээр нь Хэнтий аймгийн Баянмөнх сумын харьяа сумын алдарт байж Лувсан гонгорын төгсдийн халиу морь. За, халиу морины урд тал дээр нь майлуу алаг морь. За, өнгөнийхөө морьдон дээр очъё. За, энэ Галсан жамзын Бат зоригийн хурдан хонгор морь байна. Эрдэнэгийн Бат-Эрдэнийн хурдан хонгор морь явж байна. За, өнгөнийхөө морин дээр очъё. За, хонгор морины урдхан тал дээр нь Лувсан гонгорын төгсөтийн хурдан. Халиу морь байна. Халиу морины урхан тал урд тал дээр нь за Хэнтий аймгийн Дэлгэрхаан сумын арьяат аймгийн алдарт яаж урт насангийн алтан гэрлийн хүү их баярын хурдан хар морь байна. За өнгөнийхөө морин дээр наадах машиныхаа дотуур нь ороод явчвал яадаг юм бэ? За ингээ өнгөн дээрээ Хэнтий аймгийн Жаргалтаан сумын арьяат сумын алдарт туяач Төвдөн Доржийн Батбаярын хурдан хайр морь өнгөндөө. За аман хүзүүн дээрээ Хэнтий аймгийн Баянмөнх сумын арьяат сумын алдарт туяач Новсонгорын Төгс батын хурдан саар лалаг морь байна. За аман хүзүүн дээрээ Эрдэнэгийн Бат-Эрдэнийн хурдан хөрөө алзан морь гарч ирсэн бол айргийн гурав дээрээ Хэнтий аймгийн Баянмөнх сумын уугуул Улаанбаатар хотын Багануур дүүргийн арьяат Бямбадэмбэрэлийн морь чулууны хурдан шарга морь байна. Шарга мориных нь архан тал дээр нь Хэнтий аймгийн Баянмөнх сумын алдарт туяач 2025 оны шилдгийн шилдэг уяач Содны Отгонжаргалын хурдан загаал морь байна. Загаал мориных нь архан тал дээр нь за энэ бол хонгорын ухаагаар нутагтай хонгор голдуу адуутай Монгол улсын манлай хүлэгч асан хүүхэн хүүгийн хүү Баяр хотын хурдан хонгор морь өнөөдөр нэг өнгөний нэг 5 6 морин дээр гарч иржээ. За хөө за 5 дээрээ явж байгаа хурдан хээр морь бол Хэнтий аймгийн Жаргалтаан сумын арьяат Баатарын мандахын хурдан хээр морь байна. За сосрын мөнгө унган тамгатай хурдан хээр морь байна. За айргийн 3 дээр бол Хэнтий аймгийн Дэлгэрхаан сумын арьяат аймгийн алдарт туяач урт насангийн алтан гэрлийн хүү Монгол улсын аварга адуучин алтан гэрлийн мөнхтөрийн хурдан бор морь өнөөдрийн морин наадам айргийн 3 дээрээ 4 дээрээ Лувсанхорын Төгстийн саар лалаг морь, за 5 дээрээ за 4 5-ын мориныхоо за 4 дээрээ хошуулж байгаа хээр морь бол Баатарын мандахын хурдан хээр морь байна. За шарга морь бол Бямбадэмбэрэлийн морь чулууны шарга морь. За хөө Содны Отгонжаргалын загаал морьчтой ер нь бол нэг арвалзаж ирээл айргийн дөрөв рүү орж байгаа юм байна. Эрдэнэгийн Бат-Эрдэнийн хонгор морь ч өнөөдрийн морин наадамд өнгөний хэдэн морин дээр золгож уралдах нэ. За хөө ингээд нийтдээ нэг 8 морь жоохон саламдаг боллоо. За жоохон суугаад арга амир тэрийг харуулъя. За ингээд 8 морь салсан. 8 дээрээ бол Хэнтий аймгийн Баянмөнх сумын уугуул Багануур дүүргийн харьяат Бямбадэмбэрэлийн морь чулууны хурдан шарга морь 8 дээр юм аа. За одоо хурдан бор азаргаар нь бол одоо Хэнтий даяар гэлтгүй Монгол даяар андахгүй сайн нандахгүй мэдэх болсон яаж л одоо Бямбадэмбэрэлийн морь чулуун яачаа. За 8 дээрээ орж ирж байгаа хурдан хар морь бол Хэнтий аймгийн Баянмөнх сумын харьяат Монгол улсын аварга малчин жигжидийн энх амгалангийн хүү амар жаргалын хурдан хар морь өнөөдрийн морин наадамд 9 дээр бол 10 дээрээ Лувсан гонгорын хүү Төгс хотын хурдан халиу морь 10 дээр 11 дээрээ 11 дээрээ явж байгаа Дэмдийн төмөрсгүй хурдан шарга морь байна. За энэ ч одоо Ганц эцгийн Мягмар доржийн хүрэн азарганы төл одоо хурдан шарга морь 11 дээр юм байна. За ингээд за ер нь өнгөнийхөө нэг суучих да. Нэг суучихъя. Нэг суугаад нэг арынхаа морьдыг харуулчих. За 10 морь явсан. 11 дээрээ Дорнод аймгийн Дашбалбар сумын уугуул Хэнтий аймгийн Баянмөнх сумын улаан хэрэг багийн засаг дарга Галсан жамцын Бат зөргийн хурдан хонгор морь гарч ирсэн бол 12 13 дээрээ Баатрын хос эрдэнийн хурдан цэвэрт морь байна. 14 дээрээ Даштавагийн зол жаргалын майл баалаг морь. За энэ хар морь чинь юу лээ? Аа энэ чи Алтан гэрлийн их баярын хурдан хар морь байна. За ингээ өнгөнийхөө морь руу явъя. За ер нь бол хойдлынхоо морьдыг бол нэлээн сайн харууллаа. За ингээ 14 5 6-гийн багцаан дээр Алтан гэрлийн их баярын хурдан ногоон морь явж байна. За ингээ ерөнхийдөө эндээс ч одоо нэг 4 км орчим яваад морь барьяанд орохоор байна уу? 5 орчим явах юм байна. За энэ майлуу морь нэг өнгөний морин дээр золгож очиж магадгүй л явж байгаа юм байна шүү. За ингээд Даштавагийн зол жаргалын майлуу алаг морь. За Баатрын хос эрдэнийн хурдан цавдар морь. За Галсан жамзын Батзоргийн хурдан хонгор морь, Дэмдийн төмөрсгүй хурдан шарга морь тэргүүтээ морь өнгөрлөө. За ингээ өнгөнийхөө хэд морин дээр очъё. За Хэнтий аймгийн Баян мөнхчүүд Баян мөнх хайрхан уулаа одоо 3 жил дараалан гэж өнөөдөр хурдан шандас их насны морьдын уралдаан, соёл насны морьдын уралдааныг зохион байгуулнаа. За энэ ч одоо юу вэ? Халиу морь хар морь хоёр ч одоо хараа бараандаа юм байна. За инх амгалангийн амар жаргалын хар морь бол одоо өнгөрсөн жил Баян мөнх уулын Баян мөнх сум зохион байгуулсан баруун бүсийн сорилго уралдаанд бас мүзүүр дээрээ үүсэ түрүүлж байсан да. За нэг өнгөний хэдэн морин дээр очиж барддаг юм болов уу үгүй юм болов энэ жилийн бол одоо дан уяа. За Баатрын мандахын хурдан хээр морь ч одоо жоох үлдэмдэг болчихжээ. Өнгөний хэдэн морьтой за ер нь эвгүй ч гიშгсэн байгаа юм байна да. За ингээд ер нь 8 морь салсан байгаа. 8 дээрээ Бямбадэмбэрэлийн борчлооны хурдан шарга морь байна. За борчлон яаж гэвэл одоо өнгөрсөн жил Монголын шигшмэл хурдан морьдын уралдаанд бор азарган 8 уралдаад говийн бүсийг хөдөлж уралдсаар гээд үзүүр дээрээ 9 уралдаж байсан байхаа. За ингээд борчулууны шарга морь 9 8 дээр юм байна. 7 дээрээ бол Хүүхүүний Баяр хотын хурдан хонгор морь байна. За ингээ өнгөнийхөө 6 морин дээр очъё. За 6 морь ер нь бол саламдаг болсон байгаа юм байна шүү. За ингээд 6 мориныхоо 6 дээрээ Хэнтий аймгийн Баянмөнх сумынхаа баяр наадам соёолондоо. Хол сайхалтын хэртэй дөрвөн магнай дурдалсан Лувсан хонгорын төгс хотын хурдан саарлал морь 6 дээр юм байна. 5 дээр аралтай тавтай морь гэдэг чинь энэ 5 дээр явж байгаа хонгор морийг л хэлнэ дээ. Баянмөнх сумын баяр наадамд өнгөрсөн жил 5 дурдалсан. За одоо 25 26 онд Баянмөнх сумынхаа сорилгот Аман Хүзүү айргийн дөрөвт хурдалсан да. За Лувсан хонгорын төгс хотын саарлал морь чинь Шахаа тайгаан айргийн 5 руу орж ирсэн бол 4 дээр явж байгаа хурдан хүрээ алдсан морь бол Хэнтий аймгийн Баянмөнх сумын харьяат Мөнхийн удагч морин спорт туястын холбооны дэд тэргүүн сумын алдарт туяач Эрдэнэгийн Бат-Эрдэнийн хурдан хүрээ алдсан морь. Энэ хүрээ алдсан морь 7 настай морь, 8 настай морь, 7 настай морь дөө соёолондоо сумынхаа баяр наадамд Аман Хүзүүнд хурдж байлаа. За хөө ингээд 3 дээрээ Содмын Отгонжаргалын хурдан загалмар юм байна. За загалморь чинь сэлүүхэн байгаа юм байна. Сэлүүхэн байгаа юм. За үзүүрийнхээ хоёр морин дээр очъё. Айргийн 3 дээрээ Содмын Отгонжаргалын загалмар яв. Өнгөний хоёр морьчдоо ер нь бол саламдаг болоод ирсэн юм эцдээ. Өнгөн дээр ер нь бол нэг довтойхон шиг хоёр одоо гарч ирээд ер нь үү тоймроос арай хэр холдлоо. Ер нь бол нэг 20 м-ээр холдож байгаа юм байна. За ингээд замын тохой дээр Хэнтий аймгийн Жаргалтхан сумын одоо бас л нэг түүз нэгэн уяаз Төвдөн доржийн Батөр баярын уяажлагын дааруулдаг Раплин Эрдэнэ хурдан хээр морь өнөөдрийн баяр наадамд өнгөндөө бол аман хүзүүн дээрээ Хэнтий аймгийн Дэлгэрхаан сумын харьяат Монгол улсын аварга адуучин одоо өөрийнх нь аав бол одоо урт насангийн алтан эрэл гэж улсын баяр наадамд хурдан хонгор даагаа 2003 онд хайрагдуулж байсан хүндээ. За өөрөө бол одоо Монгол улсын аварга адуучин сумын алдар туяач алтан гэрлийн мөнх төрийн бор морь өнөөдрийн баяр наадамд аман хүзүүндээ юм а. За ер нь энэ хоёр морь бол одоо нэг аргагүй л хурдан хоёр морь доо. За Төвдөн Доржийн Бат-Хоёрын хурдан хоёр морь бол өнгөрсөн жил Жаргалтхан сумынхаа шилдэг их насны мориор шалгарсан. Хэрлэн Баян улаан сумын баяр наадамд хайрагдсан. Мөн Хэнтий аймгийн Баянмөнх сумын сонгол дээдэсний морьдын уралдаанд айргийн 3-т хурдалсан. За нэг аргагүй л нэг аралтай довтой морь юм а. Гоё хээр морь гэдэг юм да энэ хээр морийг ч одоо Хэнтий аймгийн Жаргалтхан сумын харьяат сумын алдарт туяач Төвдөн Доржийн Бат-Хоёрын гоё жоохон морьтойгоо зэрэгцээд явчих. Гоё хээр морь өнөөдрийн баяр наадамд өнгөндөө бол аман хүзүүн дээрээ. За энэ хоёр морины хооронд ер нь шимтэйхэн уралдаан гэж бол гарах нь бол дамжиггүй юм байна. За яг өнгөрсөн жил энэ баяр наадамд одоо алтан гэрлийн мөнх төр уяач бол одоо бор халдсан морио аман хүзүүнд хурдлуулж байлаа. За энэ тэр одоо энэ Баянкуулийн баяр наадамд аман хүзүүнд хурдлаад за баян хэрэгтэй харахны баяр наадам дөрвөлөөд мөрөн суман зохион байгуулагдсан уяачдын холбооны баяр наадамд хол саахалтын эртээ түрүүлээд за дараагаар нь бол давхар уяагаар Дэлгэрхаан сумынхаа баяр наадам түрүүлээд за тэгээд Цэнхэр бандал сумын 100 жилд чинь нэг 10 гаргаад орсон санагдаж байна да. За энэ бор халзан морь бол одоо Монгол морин дундаа бол нэг аргагүй л хурдан морь доо. Ер нь бол одоо нэг шавилхан биетэй шанган дөрвөн дуурайтай адуу гэвэл энэ бор халзан морийг хэлнэ дээ. За өнгөн дээр явж байгаа хоёр морь бол одоо аргагүй одоо нэг шинэ цагийн Монгол адуу. За аргагүй одоо нэг өнгөлж уралдахаас ч домгүй адуу да. Ер нь өөрийнх нь сунгар дуухан төрсөн байгаа. Савсан дөрвөн жицтэй байгаа. Эрг ээдтэй манган морь юм аа. За ер нь бол одоо хээр морь одоо энэ баяр наадамд бол өнгөндөө за алтан гэрлийн мөнхтрийн бор халзан морь ч одоо хөдөлж байгаа юм биз дээ. За арынхаа морд руу суух зав бол олдохгүй юм байна. Бор морь хоёр морь ч юу вэ? 50 таа яваад байгаа юм уу? За ер нь бол нэг 47 8 таа яваад байгаа юм байна. За ингээ алтан гэрлийн мөнхтрийн хурдан бор халзан морь өнөөдрийн баяр наадамд өнгөндөө гарч ирлээ. За 2014 онд илүү 15 онд Монгол улсын аварга шалгаруулах адуучин тэмцээнд одоо түрүүлж Монгол улсын аварга адуучин болж байлаа. За Хэнтий аймгийн Дэлгэрхаан сум гэдэг бол одоо шавай биетэй эрчүүд нь улсын дэвжээнд уг зардаг цуутай, шавилхан биетэй морьд нь улсын дэвжээнд манлайлдаг цуутай, аргагүй л нэг одоо адуучин сайн эрс төрдөг, аралтай бэртэй хурдан морь төрдөг. Аргагүй нэг одоо бас Монголын одоо цуут хурдны өлгийн нутгаа. За Алтан гэрлийн мөнхтрийн хурдан бор морь одоо өнөөдрийн баяр наадамд ер нь бол шийдэл бололтой аргагүй хурдан байгаа юм байна. 5 сарын 1-нд одоо сумынхаа суман дээрээ зохион байгуулагдсан баяр наадамд одоо хол түрүүлж байгаа сурагт уулзсан. За өнөөдрийн баяр наадамд бол одоо аргагүй одоо ер нь хурдан байгаа юм байна. Очтой ч байгаа юм байна. За энэ бор халзан морь одоо яг л өөрийнх нь унаган адуу даа. Өнөөдрийн баяр наадамд бол ер нь түүрэггүй байна. Ер нь ч одоо шийдэл бололтой. За одоо энэ өнгөндөө явж байгаа хоёр хурдан мориноос одоо олонний хэл ам одоо хазгай тусч тусах болтугай. За ингээд аман хүзүүн дээрээ Төвдөн Доржийн Бат-Хоёрын хурдан хээр морь өнгөн дээрээ бол Хэнтий аймгийн Дэлгэрхаан сумын харьяат Алтан гэрлийн мөнхтрийн хурдан бор халзан морь юм аа. За арын морь руу бол суух зав бол ер нь өгөхгүй юм байна. Эндээс бол одоо тун ойрхон яваад морь барианд орно. За хоёр морьтойгоо зэрэг хөдлөе шүү. За ер нь бол хээр морийг бол ер нь хүрэхгүй л өнөөдөр бол одоо хүрч алдаад бол хээр морь бол арайхандаа гарахгүй юм шиг байна. За ингээ бор халзан морь бол одоо сэлүүхэн ч байгаа юм байна да. Өнгөрсөн жил одоо Арьяабазарын баяр мөгнөгийн бор морьтой яг зэрэг онь холбоотой орж ирээд бор морь түрүүлээд энэ бор морь бол аман хүзүүнд оролцож байлаа. За хээр морь өнөөдрийн баяр наадамд аман хүзүүн дээрээ өнгөн дээрээ одоо алтан гэрлийн мөнхтрийн бор морь юм аа. За энэ бор морь бол одоо ер нь ч одоо нэг дээдтэй мөн ганган шуухан морь юм аа. За одоо ер нь одоо шавилхан биетэй Монгол морьдын минь шанаган одоо шандас нь ямар барагдах вэ? Шанаган дөрвөн дуурайных нь эрдэм нь ямар дундарах штэ гэж бор алзмаар газрын хойд дүүрэн 50-тай гарч ирлээ. Аргагүй л зочоо ихтэй байгаа морь байна даа. За энднээс хойш бол одоо олон ч наадам дурлалд нь одоо олон наадамд айраг түрүүнд одоо хурдлах нь бол дамжиггүй байна. Алтан гэрлийн мөнх дөрөв яаж бол одоо бор морь бол одоо алдахгүй сайн дамжиж байгаа юм байна. За ер нь бол одоо километр дутуу байхад тэр мориноос ер нь бол за ер нь 50 метр ч ер нь холдчих шиг боллоо шүү. За хойноос бол ер нь Содны отгон жаргалын загалмай ирж байгаа юм байна. Эрдэнэгийн Бат-Эрдэнэ хонгор морь Лувшингуурын төгсдийн саарлалаг морь юм байна. За бор морьтойгоо зэрэгцээд юу ер нь дүүрэн 50-тай яваад 55-тай яваад байна шүү. Яа ер нь яралцтал хөдөлж байгаа адуу байна шүү. Ер нь бол жижигхэн биетэй Монгол морь дээр нэг жирэлцтэл хөдөлдөг юм аа гэдгийг нэг харуулж байна. За ингээд Баян мөнх Хайрхан уулын тахилга баяр наадам Хэнтий аймгийн Дэлгэрхаан сумын харьяат сумын алдарт туяач Алтан гэрлийн мөнх төрийн бор алдсан морь дүүрэн 55 мэлтэй тарлаж дөрвүүллээ. За ер нь одоо цуг явж байсан мөрнөөсөө дүүрэн одоо за бараг л 50 м хол шахуу хөдлөөд ороод ирлээ дээ. За ингээ аман хүзүүндээ Хэнтий аймгийн Жаргалтгаан сумын харьяа Төвдөндоржин Баатарын одоо гоё хайр морь аман үзүүллээ. Содны отгон жаргалын загалмай морь айргийн 3-т хурдлаа. За айргийн 4-т нь Хэнтий аймгийн Баянмөнх сумын алдарт туяач Лувсан гонгорын төгс хотын хурдан саар лалаг морьчтой за ер нь энэ 6 настай морь нэг зулж ирээл айргийн 4-т хурдлаа да. За одоо төөгөө оёуч энэ зун сумынхаа наадамд ер нь нэлээн л сайн дөхүүлэх юм байна да. Аргагүй л нэг аралтай хурдан морь юм байна. Саар лалаг морь бол одоо за ер нь одоо шавилхан биетэй морьд ер нь бол одоо сайхан л явж байна. За тавд нь за одоо нэг довтой, аралтай, буйртай хонгор морь одоо өнөөдрийн баяр наадам тавлаа. Өнгөрсөн жил бас одоо Баянмөнх уулынхаа наадам тавлсан. 6-ад нь за Эрдэнэгийн Бат Эрдэнэ хүрээ алзмар 6, Амар жаргалын хар морь 7. За хүүхүүний баяр хотын хонгор морь 8, Лувсангорын төгсдийн халиун морь 9, Дашдаваагийн золжиргалын хар морь 10-т орлоо. За 11-т нь Мөнх магнайн гэрэлт одын хурдан хонгор морь 11, Саруулын энх зоригтын хурдан халиун морь 12, за бор чулууны Бямдэмэрлийн бор чулууны шарга морь 13, за Галсан жамцын Бат зэргийн хонгор морь 14-т орлоо. За ингээд түрүүлж яригдсан морьдынхоо эзэн уяачтай уулзвал та бүхэндээ сэтгэгдлийг сонсгоё. За баяр хүргье. За баярлалаа. За үзэгч түмэндээ өөрийгөө танилцуулахгүй. Аа намайг Алтан гэрлийн мөхтөр гэдэг. Залуу байчнаа. За хурдан бор мориныхоо та нэг удам хөгжлийг нэг сайхан яриач. За миний бор морины эцэг Цэнкрийн Максар гэдэг хүн манай дүүд бэлгэнд өгч суулаа. За. Тэрний төл морь байгаа. Он хар орох уу? Тэ. Оны хар Их талдаа. Их талаас энэ өмнө дэлгэр их сухгүй адууны нэг бор алдангүй байсан. За. Эрдэнэбаатар гэдэг хүн өгж ирсэн. Зүтлэн байц. Тэрнээс гарсан морь. Зөв. Тэ. Удам хөгжлийн талаар урд өмнөх амжилтыг та нэг сайхан. За соёолон сумдаа түрүүлээд тэгээ ноднин сумдаа түрүүлээд. Аа. Тэгээ ноднин нэлээд архицаа. Одоо хэдэн настай юм бэ? Одоо шинэ 8-т болж байгаа. За. За өнөөдөр бол одоо бор морь одоо ноднин аман хүзүүнд хурдалж байсан. Энэ жил бас нэг даагаа нахиж түүрэггүй сайхан түрүүллээ. Аа тэглээ. Сайхан байна. Тийм байна. За тэгээ бас Баянмөнх нутгийн дов ээж байна тийм ээ. Баянмөнх нутгийн зон голон та нэг баяр наадмын мэндчилгээ дэвшүүлэхгүй юм. За манай Баянмөнхийн чи сайхан Монгол моригоо сайхан наадам зохион байгуулж байна. Гоё наадам болж байна. Баянмөнхийн хүнд баяр хүргэе да. За баяр хүргэе. Тэгээ олон наадмаас айраг түрүү хүртэх болтугай. Бор морио бас энэ жил том наадамд айрагдуулах болтугай гэсэн ерөөл өргөе. Аа тэр үед бас болтугай. За. Баярлалаа. За сайхан өөрийгөө танилцуулахгүй та. За би Жаргалтаан сумын алдарт баяч Төвдөндоржийн Батбаяр гэж юм байна. За хурдан хээр мориныхоо удам хөгжлийн талаар тань сайхан. За хээр морь маань Дорнод аймгийн Цагаан овоо сумын аймгийн арслан Дашнимын Инкулд гэж ах юм унга морь. Тэгээ энэ Баян мөнхийн төгс ахтай өгсөн хээр морь. За. Урд өмнө яаж уралджээ? За хээр морь хязгаарлал үрэл надад соёлох өвлөл ирсэн. Надад ирээд нэг 20 гаруй айраг түрүүлж байна. Зөв. Энэ жил он гараад 3 дахь орж байна. За тэгээ баяр хүргэе. Олон наадмаас айраг түрүү хүртэх болтугай. За баярлалаа. За баяр хүргэе. За баярлалаа. За өөрийгөө сайхан танилцуулах. За намайг Уцгэл хөлтөр гэдэг. За хурдан загалмай мориныхоо удам хөгжлийн талаар. Аа энэ Отгон жаргалахын өөрийн унаган адуу. Тийм. Тийм л Урд өмнө яаж уралдаж байсан? Урд өмнө суманд нэг айрагдчихсан. Нийт одоо ингээд 5 маа орч та тий. Өнгөрсөн жил бас энд айрагдсан. Тэгсэн. Үргэлжлүүлээд хэрэгцээ. За, одоо баян мөнхчүүдэд баяр наадмын мэндчилгээ сайхан. За, баян мөхчүүддээ баяр сайхан наадаарай гэж хэлье да. За, баяр олон наадмаас хайраг руу өртөж дуудахгүй өндөр цолтой баяр шалах болтугай. За, баярлалаа. За, өөрийгөө та сайхан танилцуулахгүй юу? За, би Хэнтий аймгийн Баянмөнх сумын 1-р өгийн малчин Төгс гэдэг. За, өнөөдөр 6 настай саарлалан мөр сайхан хайрагдлаа да. Удам мөгшил урд өмнөх амжилтын талаар та нэг сайхан ярих. Энэ манай адууны баг хоёрын төл. Энэ ноднин соёл морь суманд төрүүлсэн. Аа, тийм л морь доо. За, тэгээд одоо нутгийн зун олон бас өнөөдөр Баянмөнх хайрхангуулаа дахиад нэг бас зохион байгуулалттай сайхан наадам хийж байна. Та нэг баяр наадмын мэндчилгээ дэвшүүлэхгүй. Аа, манай сум манай Баянмөнх уулаа дахиад их сайхан байна. Жил болгон ингээд очиод нь баярлж явдаг. Аа, ингээд уламжлал болж байгаад нь их баярлж явдаг аа та нарт. За. За, тэгээ олон наадмаас хайраг руу өртөж удахгүй бас одоо малгай залаагаа солих болтугай гэсэн ерөөл өргөе. За, баярлалаа. Тэр ерөөл Бат шиг. За, баяр. За, баярлалаа. За, өөрийгөө сайхан танилцуулахгүй юу? Өө Хэнтий аймгийн Маяс сумын хараад их төмөр инх мулагдсан байна. За, урдаа хонгор морь нь Бат-Эрдэнэ уяачийн хонгор морь байна тийм ээ. Тий, өөрөө бас энэ удаад ирж амжсангүй ажилдаа таараад. За, хонгор мориных нь одоо урд өмнөх амжилт удам хөгжлийн талаар нэг сайхан. Тий, Бат-Эрдэнэ өөрийнх нь унагаан адуу. Тий, энэ өмнө одоо баг наадамд бас хэд харагдсан. Сумандаа бас нэлээд харагдсан. Тий, сумандаас нэг яригдсан. За, тэгээд баяр хүргэе. Олон наадмаас хайраг төр хүртэх болтугай. За, баярлалаа.